Дэнж дөргөсөн Nexty наадмын хэллээ. Таны худалдан авалтын үнийн дүнсэр төсөм наадмын билгэний нүнжиг томорч 19 бараанаас сонголт хийх боломжтой. 300 мянгаас дээш худалдан авалтанд давхар хөнжөртэй азийн суулаг аваад газар дээр нь хусаж 33 нэр төрлийн бараанаас хожоорой. Харин суулааны үлдсэн хэсгээр супер суулаанд оролцсон 5 супер шагналын хамгийн том билэг болох хүндлэх өрөөний ээж бүрэн тавилгаар гэрээ гойно. Дэнж дөргөсөн Nexty наадамтай сайхан наадаарай.